Сэрэг тэрсэн биш, нусаан гацартан биш, дагцандаа нааж байна. Хурдхан шиг жаа орчоод энэ мөн хэдийг нэг бялхан нүдтэй байж яах юм. Амьдрал мөн баргар байна да. Яах тэр гарант мод хэдийг бүгэнд бүрүү харуулж удаа тастаавын талын дэлбэлээ хийчихлээ. Хурдхан жаа орчоо байж яах юм. Энэ мөн хэдэн цэргүүдийг бялхан нүдтэй. Эрдэн цан гэж нэг шамааг дайв энэ том болж байгаа нүд нээм уутсан. Гэл яриад байвал яах вэ? Нас ахсан болохоор бас хөөрхөн залтай. За, байлгас баяр мэнэ. Эх орны дахын хил манад энэ гүлийн дараа зогсоод байна уу шээ? Дахын хилээ манж байна. Чи нас хэдтэй вэ? 28. 28 нас хүртэл эх орны хамгаалахгүй хаана юу гэж өссөн чи? Техник гэхдээ бол хөдөө ажил өсрүүлж дүрхсэн. Хоёр сургууль юу? Тийм. Хөөх. Та хэд настай? Би 18-тай. Оо, мангар бацсан байсан юм биш үү? Галт ороогоо яваад цөөвэй гэдэг. Түргэж. Оо, чи шиг хэрэг. Чаага марцсан цөөвлийн өвчтөг өссөн шүү. Чаг санаагаар бацаад өгнө үгүй юу? Үсэг үлгэцээ. Чаага хөхтөө. Авгаатай гурван хөхтөө багын чамтай чицүү. Харин ч дарамжилдаг ба шүү дээ. Чи 10 настай хүүхд харгасан юм уу шүү? Гүй гүй давхар хөхтөө хөхтөө суусан юм аа. Наа тэгвэл бас байж болох юм. За тэгээд. Хүй. Ха? Гэрээ. Нацгийн гүнээс хинээ уусан хоёр хүүхэд ирчих. Гүй ямар гоё юм бэ чи? Ойрын гүн жил хүүхэд хараагүй юм биш та. Хүүхэд. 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 Хөөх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 ө
Яасан. Энэ үхсэ, энэ арай үхсэ. Ам хоо! Тэр хоёр эмэгтэй таамаар ч ерөөсөө хамаахгүй. Хоёул эдрийг унтуулчих, тэр хоёр хүүхэд нь шинэ жоохон юу яа ил та. Ам хоо! Тэр хоёр эмэгтэй таамаар ч ерөөсөө хамаахгүй. Байлдаг шалтан гэр, жагсаал асгар. Тэр хоёр эмэгтэйд зочдуудтайгаа хоол цайг нь бидчих. Усан тарцгаа! Манайс яах юм уу хүмүүс? Яах гэдэг вэ? Агууч ш! Эй, тарцгаа! Агууч ш! Үхсэ чи! Яах гэдэг вэ? Үтгий зөвшөөрнө. Яасан? Энэ ганц ахчихсан, ганц жоохон бүжиг хийчихээ тэгээд тарайлаа төхөө. Бид нар ч бас ирэх үйсэн дээ дарга. Эй, дарга! Дарга, дарга! Тэгвэл та! Дусгаа, ном хүн! За яах вэ? Заатууд бол нөнгөтэй өөртөө хавцаа өмсөд орой 20 цагаас хоёр эмэгтэйтэй амтарсан нийт бүтэлээ. Би ямар харагч вэ? А? Ба илүү бодохгүй нү. За тэгвэл. Чи гац юм өмсгөлөө. Ингээ заяа. Би над чагаа чамд туслах тоочлоод орох гэсэн. Ямар шиг өгнөдөө хараад хийдэг үү? Юу гэж юм шасан өндөр намайг гэсэн шүү дээ. Нам хуу. Гэтэл мэт. Хөөе юу вэ? Ямар зэрэг хадгалаад байгаа юм шээ. Ямар зөв юм байна гээ. Ямар өгөөд орж ирсэн бол. Яс ямар юм. Хоёр. Хоёр юу? Хоёр. Хоёр юу? Хоёр цаг хийчих. Хоёр. Нүдтэй юм.
Энэ одоо юу яриад байгаа юм бэ? Одоо нэг нь нэг голдоо нэг нэг нүдтэй гэсэн үг үү? Зөв чи балаарад байна шүү. Хөөш. Чи орон шүү. Эхин ин он цай. Намаг ор шүү байж. Чи тодорхой ирсэн. Тэр юу вэ? Онгоц. Зайд ясан хатанд гарч ий да. Ямар хөөх юм бэ? Зайс. Би би ямар юм бэ? Энэ одоо юу ярэ сонжоод байгаа юм бэ? Энэ ямар битгсэн бэ? Энэ одоо хүн үхэх үү? Ийм дээс нуу, ийм дээс нуу. Биш ээ. Юу ч өрөөсөн тал нь ийм гэдэг чинь. Энэ хоёр зүй байх шиг тол юм ярилаа. Намайг дөрөв галтхооны юм болох гэж боддог байж тийм. Яс. Тэгэл бүтсэй. Энэ юм гээд Орхи нам! Сасы! А манайсыг үнэн хэлчих. Эй ча! Үй ча! Надад чи дүнгийн цай засгаа уу даргал амаа хийсэн юм даа. Тийм баха засгаа уу даргын өнөр хангалаад ирсэн юм аа. За тусгаад ирсэн шүү. Аа, хөө. Атагац. Оо, бачи, бачи, бачи. Оо, нөгөө их цухтаачлаа. Хүй. Оо, яна. Үчи яаж яаж андарч? Энэ хоёр эмэгтэй хана намуугаар алхахны санаа. За ингээд яхам бол энэ хоёр эмэгтэй буцаага явуулж би чадна шүү. Энэ араа энэ үхлээ. Энэ би энэ муутад байна. Байдлаа нам хүм. Оо байд их баяр маг нуга. Та юу өмсцөө байгаа юм? Фотост. Авааго. Натаханд орчих. Бүртгүй. Усны хүргээд. За дахиад дайх юм бол буцаага явуулж чи би юм байцгаа. Оо тэгж хөрд юм. Та төрөлцөн ирсэн хоёр байлтгч бүх сайхан байлтаач байлтаач ош харин да заанга манацтай ирсэн хоёр эмэгтэйтэй хамтарсан үцлэгийн ажиллагаа нэгсэн мэдгэдэй хөөш мандалта манда юу манда гэж Би бүгдийг ихлэх байна энэ чи хөвгч дугуйраг нь байна да. Эрдэж анаас секретэлтэй эмэгтэй харин тав. Заанга манаас тав тут. Байлгч бүх сайх. Барин дочор. Заанга хоёр эмэгтэй хамтарсан үйлчлэгний ажиллагаа нэгсэн мэддэгтэй. Заанга манаа үйлчлэгийн ажиллагааг манаас тавын талхчин байлдагч алтан гэрэл цаашаа хөтлөнө. Ингээд тэмээ химих хоёр бүсгүүд тэмээ чинь хоёр бүсгүүд энэ зэрэлсэн үтсгийн ажиллагаа нээсний мэддэгдээ ураа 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 үтсгийн ажиллагааг нээж байлтагч зор бовт дуулна шин зэрэг баяр багна даган байсан За ингээ хоёр бүсгүүдээ даган байсан яа. Дугуй чи би дуулах чинь.
Мандаж гаргаргаан шингэрэ мандаж хойолада мандаж хойолада мартаншгүй орнди бодсохон болооч масорхон орнда хойолада хойолада
дарга. Застав энэ дарга. Зөөц. Оро байлгч юу? Гэхдээ застав энэ дарга. Оо. Танах чинь бүгд их олон застав энэ даргатай юм байна. Яа чи? Бүгдээр арай застав энэ дарга гэсэн. А эдгээр тэгж гэнэ үү? За за удахгүй хинэн застав энэ дарга болохын чи үздэнэ. Зөөц. Бэлт байна уу хин оо. Хууе бэлтгч юм биш тий. Одоо бүжиг болоод намайг ахиж битгий өөрөө ядаргаа. Тастаа дуусаа бос. За манай станц яасан олон цаставын дарагтай болсон юм бэ? За одоо хинэн цаставын дараг болохоо үзнэ. Урагшаа гур болохоор марш. Уянгийн дуу ай хүчтэй. Баярлалаа, баяртай. За ингээ нэг нэг гар аваад явж болно. За зөв нэг нэг гар авч явъя да. Тэг. Сайн болов үтслэг. Харин ти. Өөртөө ч нэг гэрчлчих сэрэс амжилтсан юм шүү. Тэгээд одоо гяс амжуулчих юм ойлаа. За за. Бүтгэсэн сайн бач. Сайн болов. Өөрөө надад таалагдсан шүү. Өөрөө ч таалагдсан шүү. Баяртай. Баяртай. Дараа тэмээг алдаж ирнэ. Тэгээрээ. За, эмэгтэй явчихлаа. Нэг нь хаваа. Хөөе, хөөе, байлж алдгийлаа. Эмэгтэйгээ явуулаад чи. Хөөч, явгаа тийм байж л. Хацсан байж тийм яа. За, баяртай. Юу? Ямар сайхан юм гэдэг. Төрөөс ирчихсэн. За, ингээ дараагийнхаа ажил болцоо. Яасан гоё өнгөрөөд вэ? Ястад их хямар зэрэгтэй шүү. Өндөр нь хамгийн гоё өнгө байлаа тий. Бүжиг болсон чи хоёулаа намайг өрөөл. Хөөрхөн зэрэгч гэцүү юм даа. Ястаа уусан гоё өнгө надад өгөөч. Манай дараа гөрөөд зүүд шиг.
Яа, уул хоёр өдөр бүжиг санцсангүй шүү. Гэтэ хаосангүй ээ. Амаа хатсан цаасыг авсаа. Заата нарманда сайхан байна та. За, ихөрний минь дарахын тайр байна. Цэргүүд! Оо! Зүтэл! Носан гацартаа биш дагцандаа нааж байна. Хурдхан шиг жаа орчоод энэ мөн хэдийг нэг бялхан өнөдтэй байж яах юм. Амдэрч мөн баргар байна да. Яах тэр гарант мод гэдэг бүгэнд буруу харуулж удаа заставын талын дэлбэлээ хийчихлээ. Хурдан жаа орчоо байж яах юм. Энэ мөн хитэн цэргүүдийг бялхан өнөдтэй. Эрдэн цан гэж нэг шамааг даа би нэг том болж байгаа нүд нэм болсон. Гэл ярээд байвал яах вэ? Насагсын болохоор бас хөөрхөн залтай гэсэн. За, байлгас баяр мөн эх орны дарахын хэл манад энэ гүлийн дараа зогсоод байна уу шээ? Дарахын хэлээ манж байна. Чи нас хэдтэй вэ? 28. 28 нас хүртэл эх орны хамгаалахгүй хаана юу гэж өсөж байна? Техник гэхдээ бол хөдөө ажиллах сургуулийн дүрэгсэн. Хоёр сургууль уу? Тийм. Хөөх. Та хэд настай? Би 18-тай. Оо мангар бацсан байсан юм биш үү? Галт ороогоо яваад цоовь гэдэг. Түргэж. Оо чи шиг хэрэг. Чага марцсан цоовлын өвчтөг өстэй шүү. Чаг санаагаар базаад байна уу юу? Үсэг бүлкацаа. Чаван хөхтөө. Авгаатай 3 хөхтөө багын чамтай ч цоо. Харин ч дарамжилдаг ба шүү. Чи 10 настай хөхт харгасан юм уу шүү? Гүүг давхар өгдөө хөөхтэй сус юм аа. Наа тэгвэл бас байж болох юм. За тэгээд. Хөөе. Ха? Тэрээ. Натхи гүнээс тийм аа хоёр хөөх ирчих. Гүү ямар гоё юм бэ чи? Ойрын гүн жил хөөх хараагүй юм байна. Хөөх. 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 Хүүхэд ээ хүүхэд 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 хоёр хүүхэд ээ хана хана Одоосаа намун Заанууд нутгийн гүнээс өнөдр манад хоёр эмэгтэй ирсэн. Хоёр эмэгтэй ирсэн манад. За эцэгтэй энэ бол таанах ерөөсөө хамаа авахгүй шүү. Орой 19 цагаас байлдана өрчөө тэгээд бүгд тэрий хил хамгаалалтанд гарцхан гүйцээ тарцгаа. Яасан? Энэ үхсэ, энэ араа үхсэ. Ам хоо! Тэр хоёр эмэгтэй таанах ерөөсөө хамаа авахгүй. Хоёул эдрийг онтолч тэр хоёр хүүхэд шин жоох юу яа хэл та. Бид солиорд шүү. Ам хоо! Тэр хоёр эмэгтэй таанах ерөөсөө хамаа авахгүй. Байлдах ялтан гээд онгоц. За энэ ясан хатанд гарч ийдэ. Ямар хөөх юм бэ? За яс. Би ямар юм бэ? Ямар хөөх? Би энэ. Энэ одоо юу ирээ солиороо байгаа бэ? Ямар бичлэгсэн бэ? Энэ одоо хүн үү бох уу? Ийм дээс нь ийм дээс нь биш ээ. Юу ч өрөөсөн тал нь ийм гэдэг чинь. Би 200 байж хэлэх юм ярилаа. Намайг нэг галтхооны юм болох гэж боддог байж тийм. Яс. Тэгэл бүтсэн. Энд юм гээд гайхаж байна. Орхи ном! Сасы! Манайсны хүнэрлэх. Эй ча. Үй ча. Надад ч дүнгийн цай цастаа удаа амаа хийсэн юм даа. Чи баха цастаа удаагийн өнөр ханглаад гэсэн юм аа. За тусгаад ирсэн шүү. Ном хөл. Алгац. Бачи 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 бачи. Оо нөгөө их цухтаачлаа. Хүй.
хамгийн гоё. Энд нь ойгоо. Чи яаж яаж андарч юм? Энэ хоёр эмэгтэй хана намуугаар алах нь танараа. За ингэж байх юм бол энэ хоёр эмэгтэй буцаага явуулж би чадна шүү. Энэ араа энэ үхлээ. Энэ би юм уу татана. Хайтан ам хүм. Оо байд спайер маг нөгөө. Та юу өмсчихсэн байгаа юм? Натаханд овчл. Хүртвэ. Усд хүргээд. За дахиад дайх юм бол буцаага явуулж чи бие мэлцгээ. Оо тэгж бэрд юм. Байлгч бүх сайх барин дочор. За ингээ хоёр эмчтэй хамтарсан үйлчлэгний ажиллагаа нэгсэн мэддэгтэй. За ингээ манай үйлчлэгийн ажиллагааг манай цэцтэйгийн талхчин байлдагч алтан гэрэл цаашаа хөдлөнө. Ингээд тэмээ химих хоёр бүсгүй Тэмээчийн хоёр бүсгүй дэн зэрэлсэн үтсгийн ажиллагаа нэгсэн мэддэгтэй. Үндэсний ажиллагааг нэгж байлтагч зор бот дуулан шин цэрэг баяр багна даган байсан. За ингээ хоёр өсгөөдөө даган байсан яа. Дугуй чи би дуулуулах чинь. Цагт битчих. Усан тарцгаа. Манайс яах юм бэ? Яах гэдэг юм? Ротис. Эй, тарцгаа. Ротис.
Яхад гоё. Итгэж зөвшөөрнө. Яасан? Энэ ганц ахчихсан нэг ганц жоохон бүжиг хийчихээ тэгээд тарайлаа төхөө. Бид нар ч бас ирэх үйлс чинь дарга. Ээ дарга! Дарга дарга! Тэгүүлтэй. Дусгаад ном хүн! За яах вэ? За тэгвэл бусд нь өнгөтэй өөтө хувцас өмсөд орой 20 цагаас хоёр эмэгтэйтэй хамтарсан нийт бүтэлтэй. За би ямар харагч вэ? А? Ба илүү бодохгүй нү. За тэгвэл шал гац юм өмсгөлөө. Ингээ заяа. Би над чаа чамд туслах тоож удаа ороод байгаа. Ямар ч үг өгнөдөө хараад хийдэг үү? Юу ч юм уу сасан өндөр намайг гэсэн шүү дээ. Ном хуу. Итгэх мэт. Хуу юу вэ? Гатаа нэсэр хатна гартаа байна шүү дээ. Ямар зөв юм байна гээ. Ямар үг өгнөдөө ажилласан бол? Яс ямар юм бэ? Хоёр. Хоёр юу? Хоёр. Хоёр юу? Хоёр цаа хэлээч. Хоёр. Нүдтэй. Энэ одоо юу яриад байгаа бэ? Одоо нэг нэг голдоо нэг нэг нүдтэй гэсэн үг үү? Зөв тийм балаарад байна. Хөөш. Чи орой шүү. Хөөш. Эхний энэ орон зай. Намаг орон шүү байж. Чи тодорхой ирэх. Тэр юу вэ? Онгоц. За энэ ясан хатанд гарч ий да. Ямар хөөх юм бэ? Юу гэж өсөж чинь техник экстрэм хөтэй ажил өсрүүлж дүрксэн хоёр сургууль юу тийм хөөх тайд мэстэй би 18 таа оо мангар бацсан байсан юм биш тийм гал дорого яваад цөөв ий гэдэг түрхэж оо тийм үү оо чага март цөөвлийн өвчтөг өстэй шүү чаг санаагаар бацаад байна уу юу өсөх бүлкаца Чаа хүүхдээ авгаатай 3 хүүхдээ баган чамтай ч гэсэн. Мм харин ч дарамжилдаг ба штэ. Чи 10 настай хүүхд харгасан юм уу шүү? Гүй гүй дагуур хүүхдээ хүүхдээ суус юм аа. Наа тэгвэл бас байж болох юм. За тэгээд. Хөөе. Ха? Тэр яа? Натхи гүнэ хинээ ус хоёр хүүхд ирчих. Гүй ямар гоё юм бэ чи? Ойрын 3 жил хүүхд хараагүй юм штэ. Хүүхд Дүшшон! Дүшшон! Ошгоо хийж ирнэ. Э? Хана хүүхэ. Хана хүүхэ. Хоёр хүүхэ ирж. Хана на. Одоосаа намун. За өнөөдөр нутгийн гүнээс өнөөдөр манад хоёр эмэгтэй ирсэн. Хоёр эмэгтэй ирсэн манад. За эцэгтэй энэ бол та нарт ерөөсөө хамаа авахгүй шүү. Орой 19 цагаас байлдаа нөөрдөө тэгээд бүгдээрээ хил хамгаалалтанд гарцхан гүйцээ тарцгаа. Яасан? Энэ үхсэ, энэ араа үхсэ. Ам хөө! Тэр хоёр эмэгтэй та нарт ерөөсөө хамаа авахгүй. Хоёул эдрийг онтолч тэр хоёр хүүхдийн шин жоох юу яа хэлдэ. Бид солиарах гэж. Аа хөө. Тэр хоёр эмэгтэй таамарч ерөөсөө хамаахгүй. Байлдах шалтан гэр жагсаал асгар. Тэр хоёр эмэгтэй зочдуудтайго хоол цагийг бидчих. Усан тарцгаа. Манайс яах вэ үгүй шүү. Яах гэдэг юм бэ? Ооч шүү. Ээ тарцгаа. Ооч шүү. Яхад гоё. Итгэж зөвшөөрнө. Яасан? Энэ ганц ахчихсан нэг ганц жоохон бүжиг хийчихээ тэгээд тарайлаа төхөө. Бид нар ч бас ирэх үйлс чинь дарга. Ээ дарга! Дарга дарга! Тэгүүлтэй. Дусгаад ном хүн! За яах вэ? За
За тэгвэл бусд нөнгөтэй өөтэй хувцас амсаад орой 20 цагаас хоёр эмэгтэйтэй хамтарсан нийт бүтэц.